Бүгд найрамдах Солонгос улсын гадаад худалдаа экспортын тоо үзүүлэлт маш өндөр өсөлттэй цаашдаа энэ өсөлтөд хадгалах төлөвтэй байна. Гэхдээ Ираны дайн худалдааны өсөлтөд сөргөөр нөлөөлөх эрсдэл байгаа болов уу? Тийм ээ. Манай улсын экспорт үнэхээр хурдтай өсөж байгаа. Жишээлбэл сүүлийн 10 сар дараалан экспортод тасралтгүй өссөн үзүүлэлттэй байна. Өнгөрсөн сард буюу 3 дугаар сард манай экспортын орлого 68 тэрбум доллар буюу түүхэн дэцэгтэй үржсэн. Дэлхийд даяар хагас дамжуулагчийн эрэлт өндөр байгаа нь үүнд маш том нөлөө үзүүлж байна. Тиймээс орогт орнын дайтай холбоотой үүссэн зардал тодорхойгүй байдал бага зэрэг санаа зовоож байгаа ч Солонгосын экспорт үнэхээр хүчтэй өсөлт үзүүлж байна. Is there a risk that a lot of the materials and naphtha Орогт орнуудад үргэлжилж байгаа мөргөлдөөнийг харгалзан үзвэл нафта, резин, давирхай гэх мэт технологийн экспортод нийт шаардлагатай бүтээгдэхүүний нийлүүлэлтийн сүлжээнд эрсдэл тулгарч байна уу? Yes, in fact, the supplies of the Тийм ээ. Нафта болон бусад гол түүхий эдийн нөөц шахагдж байна. Тиймээс бид нафтагийн экспортыг хязгаарлах арга хэмжээ авч эхэлсэн. Мөн ойролт орноос бусад бүс нутгаас илүү их нафта авахын тулд ихээхэн хүчин чармайлт гаргаж байна. Өмнө нь манай улс нафтагийн нийлүүлэлтийнхээ 80%-ийг ойролт орноос авдаг байсан. Солонгос улс гэлтгүй бүс нутгийн хэмжээнд болзошгүй эрсдэл дагуулж байна. Тийм ч учраас нийлүүлэлтийн сүлжээгээ төрөлжүүлэх нь хамгийн зөв замаа гэж бодож байна. Инхийн тулд нийлүүлэлтийн шинэ өөр их үүсвэр түншүүдийг олохын тулд эдгээр бүх хүчин чармайлтаа гаргаж байна. Та Азийн түнш орнуудтайгаа ямар нэг яриа хэлцээрт хүрсэн болов уу? Саяхан энэтхэг Японд очсон, одоо Сингапурт ирээд байна шүү дээ. Yes, the last week Тийм ээ, өнгөрсөн 7 хоногт Солонгосын ерөнхийлөгч энэтхэгт төрийн айлчлал хийсэн. Korea and India signed MOU on this cooperation. Өмнөд Солонгос болон энэтхэг улс эрчим хүчний салбарт хамтран ажиллах, хамтын ажиллагааны санамж хүчигдэх гарын үсэг зурсан. Бусад бүх улс орнууд бидний адил нафта болон нефт, химийн бүтээгдэхүүний хомсдолтой тэмцэж байгаа гэж бодож байна. Бид ч мөн адил энэ тал дээр ахиц гаргахаар хичээж байна. Энэтхийн эрх баригчид бүгд найрамдах Солонгос улстай байгуулсан иж бүрэн эдийн засгийн түншлэлийн хилцээр болон худалдааны хилцээрийн тэнцвэртэй байдлын талаар зарим асуудал дэвшүүлсэн гэж сонссон. Энэ нь хоёр улсын хамтын ажиллагааны цаашдын төлөвт нөлөөлөх үү? Тийм ээ, бид өнгөрсөн 7 хоногт энэтхэгт хийсэн айлчлагын хүрээнд хоёр улсын иж бүрэн эдийн засгийн түншлэлийг шин төвшөнд хүргэх гайхалтай тохиролцоонд хүрсэн. Бидэнд зорилгодоо хүрэх маш том боломж бий. Өөрөөр хэлбэл манай хоёр улсын эдийн засаг бие биенээ нөхөж байдаг. Автомашин, электроник, усан онгоцны үйлдвэрлэл зэрэг манай олон бизнесүүд энэтхэгт хөрөнгө оруулалт хийсэн. Цаашдаа ч энэтхэгт хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх талаар бодож байна. Тиймээс бараг 17 жилийн настай худалдаа хөрөнгө оруулалтын энэхүү бодлогын хүрээг шинжлэх нь манай хоёр орны худалдаа хөрөнгө оруулалтыг сайж төгжүүлэхэд түлхэж болно гэж бодож байна. Хамгийн их анхаарлын төвд байгаа худалдааны хилцээрүүдийн нэг бол Өмнөд Солонгос, Америк нэгдсэн улсын хоорондох хилцээр шүү дээ. Та Америк нэгдсэн улсад хөрөнгө оруулах 350 тэрбум долларын багц түүний хэрэгжилтийн талаар мэдээлэл өгөхгүй юу? Хөрөнгө оруулах эхний төслөө сонгосон уу? Мөн Луизиана мужид дах шингэрүүлсэн байгалийн хий экспортлох төсөл байж магадгүй гэж мэдээлж байсан. Not yet, but I think we are on the Одоохондоо эхний төслөө сонгоогүй байгаа ч зөв замаар урагшилж байгаа гэж бодож байна. Өнгөрсөн оны 3 дугаар сард Солонгосын үндэсний ассамбле энэхүү 300 тэрбум долларын хөрөнгө оруулалтын санг ажилуулах тусгай хуулийн төсөл баталсан. Бид одоо энэхүү хөрөнгө оруулалтын төслийг хэрэгжүүлэх засгийн газрын шинэ агентлаг байгуулах гэж байна. Тиймээс ямар төрлийн төсөл харилцан ашигтай байж болохыг судлах бэлтгэл ажлыг хийж байна гэж хэлж болно. Манай улсын зүгээс эдгээр төслүүд арилжааны хувьд ашигтай, харилцан бие биедээ давуу тал үүсгэж байх нь чухал гэж бодож байна. Тэгж чадвал энэ нь Солонгосын маш олон компанийн хувьд Америк нэгдсэн улстай үйлдвэрлэлийн салбарт хамтарч хөрөнгө оруулалт хийж илүү хүчтэй түншлэл тогтоох үнэхээр том шинэ боломж болж чадна. Луизиана мужид дах шингэрүүлсэн байгалийн хий экспортлох төсөл эдгээр боломжит төслүүдийн нэгт тооцогдож байгаа юу?
I think that we are not at this stage to Бид ямар төрлийн төслүүдийг судалж хөрөнгө оруулахаар хэлцэж байгаа талаараа мэдээлэх хараахан болоогүй байна. but I think we are open minded about Гэхдээ эрчим хүч болон бусад олон салбаруудад харилцан ашигтай. important those projects. Стратегийн ач холбогдолтой төслүүдийн талаар авч үзэхэд нээлттэй байгаа.